За самцхан өнөөдөр намайг хаанаагаа харж байна уу? Би Монгол ирсэн байна. UB-гийн хамгийн гоё амттай марчны газрыг хамтдаа explore хийцгээе. Өнөөдөр ноцтой хамт нэг хүн тест хийх байгаа маш онцгой зочин байна. Тэр хүн бол манай нөхөр байна. Хамт тест хийх заяра. Тэгж яриаггүй штэ. За тэгээ бид хоёр ямар ч тааж одоо эхлэлгүүрийн урд байна. Би ингээд UB-гийн хамгийн гоё марчтай газар хаана вэ гэд хүмүүсээс судалгаа авсан. Асуултанд маань маш их газруудыг санал болгосон. Тэгээд хэдүүлээ тэр хамгийн их дурддагсан газрууд руу нь явж үзцгээе. Тэгээ яаж яхад өнөөдөр бичлэгээ хий гэж байгаа юм шиг гадаа цаг агаар маш гоё байна. Ямар гоё юм бэ? Би бүр ингээд чинь шорттойгоо гараад ирсэн байна. Ишээ. Хашаа. Ишээ. Тэгээ нэг охин матча гэд амар хэлсэн чи өвөн цаг нь чи юу гэж хангалаад байгаа юм. Let's go. Та нараас миний YouTube-ыг дагсан уу? Би бас өөрөө YouTube нээсэн штэ тусдаа. Тэрэн дээр одоо зөндөө олон бичлэгүүд гоё сонирхолтой бичлэгүүд орно. Нөөрхөн энэ маркетинг хийчих болно штэ. Бидний хамгийн ихний орох газар Juno харагдаж байна. Минийс чинь марч дуртай болсон юм штэ. Ер нь дуртай шүү. За, ороод ирлээ. Тэр бас сайлбал хүмүүсийн царай гарахгүй хичээж юмаа. Би тэр газруудтайгаа шүү яриаг байгаа. Шууд орж ирэл. Юу гээл. За. Оош тэр бичлэг хийж байгаа байхгүй юу? Тэгээд бид хоёр эндээс тийм үү. За. Энд матч авах га танаа матчаас ингээ амтлах гад ирж байгаа байхгүй юу? Тэгээ. Матчтай уух юмнууд нь нүгээр ингээд дүүрэн байна. Танаа ер нь хамгийн их гардаг матчтай юу ч юм юу. Зүгээр энгийн классик нөгөө ямар ч нөгөө амтхгүй. Ямар удаан цахилгаан өгт юм бэ? Энд гэхдээ амар олон гоё юмнууд байгалаар би. Тэр нэм гоё газар байна. Хэдүүлээ штэ хамгийн гоё орчингийн бас би үнэлмээр санагдаж байна. Угаасаа кафе хоппинг хийж байгаа учраас одоо орчин үед гоё интерьертэй гоё газаргүй кафе бас тий. Тэр бас бонус гэж бодож байна. Энэ бичлэг хийж байгаа юм. Газруудаа ерөөсөө хилээгүй ирсэн. Тэгээ шууд орж ирэл үйлчлэгээ авч байгаа. Тэгээд бас ямпоо сэтгэл төрснөө хэлээ явна. Бариста охин нь болохоор бид хоёрын бичлэгийг үздэг гэж байна. Дуртай гэж байна. Баярлаа. За эднийх болохоор матчатай кейк бас гард юм байна. Гэхдээ өнөөдөр бол байхгүй гинэ. Тэгээ бид хоёр зур уух юм авчлаа. Ямар нэг юм нэмээгүй матчаг нь бол амтлаа гэж бодож ин тэнгүүтээ нэг Yuzu Spirits матча гэх тийм матч авцсан. Тийм матчнууд угаасаа жоохон алдартай явааддаг. Гэхдээ би юусаа ууж үзэж байгаагүй. За манай төхөр нь одоо хүртэл матчын дургу хിവэрэл байна. Тэгээд би өнөөдөр аяад маш онцгой дугаар бэлтлээ. Өнөөдөр бүгдээрээ аяаг матчын дуртай болгооч өөрийнхөө бизнесийг дэмжүүлнэ. Энэ юу нэг жоохон дэмжихгүй байх шүү. Looking good. Энэ матчаны дээдлийн foam-ыг хардаа. За энэ болохоор Yuzu Spirit матча. За эхлээ хоёулаа яг энэ классикийн амсыг заяа. Хоёулаа чиний хамттай ингээд ингэж хамаг бол гарахгүй. Бид хоёрыг амдаар үзээд байна. Хамгийн ихний матч. За энэ бол упс гэж хэлмэл намайг гэж хэлж байгаа гэж бодоод байлаа. За энэ бол классик нүрингийн матчтай матч байна. Матчгаа уугаарай. Вау. Алимны нөгөө нэг юм юутай матч байсан шүү дээ. Тэр хоёрыг яг холцсон юм шиг амттай. Ямар сони тэр нэрээ? Тэр хоёр. За эхний газараасаа гарчлаа. Одоо дараагийн газар болохоор кафе 39 десерт 39 гэдэг нэртэй газрыг хүмүүс бас зөндөг санал болгох фантамын энд байдаг десерт 39 руу орцгоё. Ийм газар байна. Ханас яа дандаа одоо матч агуу таам бэ гинэ. Ингээд шууд камера өрөөл алхаа орчих гоё юм шиг арай. Энэ газрууд л байгаа. Самэно. Вау энэ нэг залуу надлаараа инегээд байна. Энэ газар бүр аим хүнтэй юм. Амар их хүнтэй юм байна. Өсөө жоох алдартай ах шүүсэн. Click recommend ирсэн. За энд болохоор ямар нэгэн матчтай амтсан бол байхгүй гэж байна.
Ногоон затер ол байгаа гинэ. Тэгээд эднийх болохоор солонгосоос матчгаа шууд павдраар нь оруулаад ирдэг гинэ. Яг энийг хэлж байгаа вэ гэхээр нөгөө Макдоналдс ч юм уу тиймэрхүү газрууд болохоор матчгаа зүгээр сироп орно найруулад хийчдэг байхгүй. Тэгэнгүүт яг матчаа нэг матчны амтан байхгүй тий. Чанар амар тод матчны амттай. Гэхдээ органик биш байдаг байхгүй. Тэгээд яагаад заавал органик матча павдер ашиглах уу гэдээ асуугаад байгаа нь бид нэр ерөнхийдөө зүгээр л матчаны амттай болгосон сироп ууснаас яг матчаны тийм павдрын хэрэглэх нь яг жинхэнэ матчаа ууж байгаа гэсэн үг байхгүй. Энэ газар болохоор бас ер нь нэлээд алдартай юм байна. Гэхдээ саяны өмнөх кафег одвол эстетик нь бүр шал өөр юм байна. Тэр болохоор энийг бол амар классик цэвэрхэн харагдаж байна. Латны гэхдээ десертүүд нь айгүй алдартай юм лээ. Тийм үү. Тэг. За захиалга ямарч намайг хийх гэж байна. За биднээс кофе харагдаж байна. Жижиг матча, ногоон цайтай Жижиг матча гинэ. Эдний зүгээр жижиг матчаг навъя. Үлдэгдэл үлдэхгүй нэг нэ арай. Окей. За битүүрийн захиалга ирсэн байна. Ингэж харагдаж байна. Энэ болохоор жижиг матча. Жижиг матча байна. Тэгээд илүүдтэй нөгөө крем чиз тиймэрхүү амт байхгүй бах. Тэгэхээр ерөнхийдөө яг одоо оригинал амт намтдаг байна. Миний хувьд бол амар чихэрлэг юм. Чи амсаад үстэй. За ая твист хэлж байна. Би ч өнөөдөр ямар ч их матч авах гэдэг юм да. Амар чихэрлэг тийм ээ. Энэ бол нэлээд чихэрлэг юм байна. Гэхдээ уусаа гой кафе ороод нэг тийм амттай муумар санагцсан үед уул зүгээр юм байна. Тийм ээ. Гэтэ надад бол ингээд десерт 30 байсан яг ийм орчин харилцаа тий. Тэгээд бусад десерт идрүүд нь бол үнэхээр амар гоё санагдсан заяа. Би тэр өмнө ороход матчатай биш зүгээр өөр ийм амттай биш нэг тийм бейкери десерт авч ирсэн. Тэр бол бүр үнэхээр гоё байсан. Гэхдээ өнөөдрийнхөө бичлэг маань зөвхөн матчатай уух юм тестэлж байгаа учраас өнөөдөр зөвхөн энийг авч ийн. Тэгээд манай UB-д ийм гоё кафенууд амар олон болоосоо гэж би бодож байна. Тэгээд энэ болохоор надад бол жоохон тохирсон юм шиг санагдаж тийм байна. Яа тэгэхээр амар чихэрлэг матчны амт нь баг амтгдэж байна. Хамгийн их санал болгосон 4 газар руу эхнийх нь Жуна байсан, хоёр дахь нь десерт 39 байсан. За гурав дахь газар руу одоо шууд явцгаая. Би гэхдээ ингэж бодож байна. Угаасаа ингээд газрууд амар хичээгээд ингээд ер нь бүх талаараа л нэг зарим нэг талаараа онцгой байгаа шүү дээ тий. Тийм учраас би ингээд тухайн газрыг ямар нэгэн оноогоор бол өгмөөргүй байна. Тэгснэ намайг оноо. За тэгчингүүтээ бичлэгийн төгсгөлд зүгээр миний одоо хувийн зүгээс бит хоёрын хувийн зүгээс хамгийн их таалагдсангаа зүгээр тэрийг л хэлчихье. За өнөөдрийн 3 дахь локейшн дээрээ ирсэн байна. 3 дахь локейшн болохоор Түлээжүр бол матчтай амттан бол нэлээд их байх тий. Тийм бах. Одоо мэдээж тортор алдартай учраас. Тэгээ энд бас амар их очтой байна. Of course this is Түлээжүр шүү дээ тий. Аха. За тэгээ хэдүүлээ Түлээжүрийг матчаараа хэр юм бэ? Амсцгаая, үццгээе. Тэгээ танах ер нь ямар матчаа ашиглах юм бол? Павдер ашигладаг. За юу зөвлөж байгааг наараа. Матча латте мөстэй. Тэгээд уусаа хоёр төрлийн л матч гарт юм тий. Уух юм нь смут. За энэгээр нь авчтөө. Бид хоёр юм амттай авсан байнас. Эвдэр нэг амттан сонгосон байна. Энэ болохоор круссант дотроо матчаны юм крем филингтэй юм шиг үлээ. Тэгээд эднийх болохоор матча латте тэгснэ юутэй стrawberry матча тиймэрхүү л сонголттой юм байна. Тэгээд бид хоёр болохоор мөстэй матча латте авсан байна. Бас матчаны амт надад ингээд цаана бүр амар чихэрлэг биш. Гэтэ ер нь жоохон sweet талтай юм. Хэдүүлээ одоо амттангийн намсцгаая. Гоё нөө. Амтнууд амар гоё. Эхлээд энэ кремийн амсч. Амар гоё. Амтнууд бол ямар. 1
croissant нь амар гоё юм шалжгансан. Тэгээ ялуун чихэртэй нь яг тохирсон санагдаж байна одоо. Крем нь гоё юм зөөлхөн. Тэгээ croissant ч нэг юм гоё шарчгаалсан. Тэгээд юм хөвсгөр дотроо зөөлөн байдаг шүү дээ. Яг амар гоё нөө. Зөөлөн маач. Гоё нөө. Эсвэл энэ croissant нь гоё нөө. За би зүгээр шударгаар хэлээ зэ. Одоо croissant нь гоё. Тэгээ надад ч гэсэн croissant нь гоё санагдаж. За би одоо болохоор Mason Frank гэдэг газар ирсэн байна. Надад ингэ санд орсон хүмүүс дундаас Mason Frank-ийг меншн хийсэн хүмүүс нэлээх байсан. За энэ газар нь болохоор ийм 75-ын нэг давхарт байд юм байна. За би одоо Mason Frank-ээр ороод ирсэн байна. Эднийх болохоор яг матчатаа уух юмнаас гадна амар олон төрлийн кейкнүүд байт юм байна. Тэгээ өнөөдөр болохоор 3 төрлийн матчатай кейк гарна гэж байна. Өдөр тутмын матч нь болохоор нэг иймэрхүү уух юм гард юм байна. За захиалсан юмнууд маань хүрээд ирлээ. Strawberry matcha, creamy matcha, тэгээд guava matcha гэсэн. За тэгээ 3 төрлийн матчатай кейк авсан байгаа. За эхлээд энийг авсан. Ямар нэраа. Амар өвөрмөц цамт байна. За. Энэ бүр амар гоё юм хараа амстаа. Яг тийм гашуун бол биш. Чихэрлэг. За яг татад оруулаад ирлээ. Амсан өстээрээ. За матчгаа угаарай. Тэгээ миний яг дуртай болгосон нэг одоо зөөлөн бодлого бол дандаа би кейк тий амттан юмнууд аягүй хийсэн. Та санаж байгаах. Би бол хамгийн гоё нь strawberry matcha кейк авах гэж бодож байна заяа. За. Тэрний хамгийн сүүлд намсаа. Cheers. Энэ яг юу л вэ? Энэ бол cheese cake шиг юм шүү тий. Өвөрмөц цамцтай байна. Тий. надад санал. За дараагийн амтт ном бол Энэ болохоор йогурттай матча кейк. томаттай. Гоё юм тий. Энэ бол гоё. Нөр матча зүйл амтч чинь тий. За алдарт классик strawberry-тэй матча. Улаан айж гоё юм шиг. За бас хүмүүсээ хүндлээд байна. Энд хүмүүс амар их орж ирд юм байна. Айгу их хүнтэй газар байна. За strawberry matcha cake cheese. За. Матчанс илүү зэрлэг тийм гүзэлцэн айгу тод амтагдчих. Гүзэлцэнтэй доо. Матчны авахгүй Тийм ээ. Энийг яг гэртээ жуумаар ах юм. Энэ нэг тийм гэртээ яадаг классик матчатай нэлээд төстэй. Крем нь байхлаа. Тэг хамгийн сүүлийн газар болохоор concept spot. Гэ энэ газар болохоор за айгүй олон удаа меншн хийгдсэн. Тэг хэдүүлээ одоо энэ газрыг сонирхож үзээд тэг энэ хамгийн эцсийн байдлаар дөнгөлөө ер нь гаргая гэж бодож байна. Яг Орос элчний хажууд үүд юм байна. Энэ бол гоё газар нөө. За энэ бол нөгөө өмнө нь орж исэн газруудыг бодвол эстетик нь шал өөр юм байна. Ямар Харин нэг тийм лаунж маяг юм. Монголд ер нь энэ raspberry матча айгу от юм шиг байна. Орсон газар болго айгу raspberry-тэй матч их гарч ийн. Oh my god болчих тийм. Чи юу хэлэх гэж байгаа? Классикаас нь ямар ч сан авъя. За. Тэгээд coconut matcha cream. Амттан гардаг гэсэн үү гардаг гэсэн үү? Амттан нэрээ гарах юм лөө. Зөвхөн уух юм нээл газар юм тий. За. Чи нөгөө дизайны нь юу гэсэн штэ. Лаунч гэсэн чи угаасаа оройдоо коктейл болж ажилладаг гэж штэ. За би болохоор яа чи классик матча латтегаас нь өстэй аваад тэгээд raspberry matcha latte бас авчих. Сүүн эндийнөө Лактозгүй авч. Өнөөдрийн орсон газруудаас хамгийн анх удаа лактозгүйсүү ах уу гэж юу н асуусан газар болж байна. За бид хоёр хамгийн сүүлийн газар дээр concept spot дээр ирсэн байна. Энэ болохоор би classic matcha latte мөстэй авсан. Энэ болохоор raspberry-тэй matcha latte байна. За cheers. би одоо ингээ сүултээ бүр ингээ ороод ирсэн бүгднгээс нь уухцсан. Яваад идээл.
тиймэрхүү байдалтай байна. За энэ газрын болохоор үйлчлэгээний соёл нь бол арай next level-ийн заяа. Орж ирэнгүүт ингээ мэдлэл тэгээд одоо recommend хийж байгаа одоо нөө санал болгож байгаа бүтээгдэхүүний ингээл юмнууд нь маш боловсон. Яг нэг тийм арай үйлчлэгээний стандарт нь арай өндөр түвшинд байх шиг байна гэж надад тэг санагдчих. За шилэн саруултай, шилэн аяхтай байна. Энэ мач нь амар гоё юм байна. Яг тэр нөгөө мачаны умамигийн амт гэж байдаг хгүй. Яг тэр нь бүр амар тод амтагдчихэв. Аманд ороод ардаас нь мачны яг тэр умамигийн амт. Энэ орсон газруудаас хамгийн их мач амтж байгаа газар юм шүү дээ. Энэ бол яг нэлээд өндөр зэрэглэлийн мач ашигладаг юм шиг байна. Одоо премиум зэрэглэл ч юм уу, тэ ceremonial grade ч юм уу, тиймэрхүү өндөр зэрэглэлийн мач ашигладаг юм шиг санагдав. Эхний орсон чи юу лээ? Жуна. Жуна энэ хоёрын хэрэг төстэй санагдчихэв. Тэгээ энэ болохоор илүү мачаны амттай нөгөө амттаас илүү тий. Би бол энийг ceremonial grade бах гэж бодож байна. Яг мачаны жинхэнэ гоё тэр умами тест намтагдж байна. Raspberry-тэй мач гоё юм байна. Надад бараг strawberry-гээс илүү. Тэр өнөөдөр нийтдээ одоо орсон газруудаас бүгднгээс нь хамгийн гоёын дүгний заяа. Миний хувьд бол нэгдүгээрт Juno. Хоёрдугаарт бараг Juno энэ concept spot 2 бараг ингээд амар тэнцэж ин заяа. Энэ хоёр бол бүр үнэхээр за Cabernet минь цэник дуусчлаа. За тэгээд надад бол хамгийн нэгдүгээрт би хоёр газрыг хэлмээр санагдчихээн Juno тэгээд concept spot 2. Аль аль нь бүр үнэхээр гоё үйлчлэгээний соёлтой, орчин сайтай. Тэгээд мачныхын чанар нь айгуу гоё дээд зэрэглээ. За би сүүлийн газраас асуусан чинь ceremonial grade гэж байна. Ай бол угаасаа наттай санал нэг байгаа. Тэмсдэр. Иймэрхүү бичлэг бас ямар санагдаж байна гоё комментээр хэлээрэй. Дан бас мача гэдэг ахгүй иймэрхүү гоё газруудыг туршсан бичлэгүүд бас дараа орж болно. Тэгээд удахгүй дахиад гоё бичлэгүүдээр уулзцгаая. Bye bye.